Тэгээ ер нь ингээд хараад ахаар ингээд янз бүрийн тэтгэв хийлээ, цоох хийлээ гэхэл ингээд. Бид одоо ер нь оншоол зөв тавихгүй байгаад их санагдаад байгаа юм да. За яг энэ Матай сэхлийн дээр бол яг тэ залуу хөөтүүд эдэнд бол нэг хайхтар буруутгаад их мал. Үй үйийн удирдлагууд энэ чиглэлдээ ер нь оншоо буруу тавьж ирсэн тодорхой арга хэмжээ аваагүй төрийн зохицуултуудыг хийж ирээгүйтэй холбоотой гэж ингэж үзэж байгаа. Нэг элгэн өгдсөн хүний бүрийг өнчлөд байгаа та айдлах нэг л тийм л юм л яваад байгаа юм л да. Энэ гаднаас яг хөтэ 12 сая доллар, 15 сая доллар авчлагаа. Тэгээ яг бас харамсалтай л байгаа юм л да. Ингээд энэ хийж байгаа ажлууд ингээд ойлт наваад үсгээр төлөврийн чадварт нийцсэн орон сууцны стратег Улаанбаатар хотын ногоон байгууламжийн тэзээв, төвлөрсөн дулаан хангамжийн ашиг нэмэгдүүлэх тэзээв, үндсэн сангаас шалрах бохирдлыг бууруулах тэзээв гэж махан цаас болсруулах юм байна. Тэг ингээ яг үзэхээр зэгийн төрийн байгууллагуудын өөрсдийнх нь хийх ёстой ажлыг заавал энэ зээл авч хийх арга байдаг. Ямар очиртай юм бэ? Нэгдүгээр асуулт. Энэ ягаад ингэж асуугаад байгаа нь Монгол улсын чинь нийт төр 30 тэрбум 29.7 одоо тэрбум доллар болсон. Засгийн газрын өрн 7.2 тэрбум доллар. 2020-24 оны одоо энэ мөнгөний бодлого бол Монгол улсын эдийн засаг маш том одоо эрсдлүүлсэж байгаа юм гадаад өрөө биш. 14.3 их тэрбум долларыг төлнө Монгол улс гадагшаага. Тэгэхээр Монгол улсын өөрийнх нь дотоодын тэр валютын нөөц нь 4 тэрбум доллар, 4 дахин бараг 4 дахин их зээлийг төлөх болоод байгаа шүү. Тэгэхээр энэ гадаад зээл дээр яг ер нь бол 2.125 гэдэг ингээд үндсэндээ хүү нь бол бага л юм байна. Яг оновчтой зөвлөлт зармаар байгаа. Оновчтой зөвлөлт. Энэ ягаад ингэж хэлээд байгаа нэг юм үг байд. Эдийн засагч нь хэлдэг байл. Ингээ зээл авч хосчон бичээ битээ авч юмсэ гэж. Тэ мэ. Тэр зээлэрээ бол одоо баялаг битээдэг юм а хий. Амьдрэх арга олдог тэр амьдрах аргадаа одоо зохицуулж тэр зээлээ аваа гэсэн үг байд юм л. Дараа нь бас нэг үг нь бол тэр нэг шумуулыг лантуугаар сохч битээ аа гэж. Заавал тэгэл одоо нэг том том зээл аваад одоо энэ тэнд нэг зураг төсөл боловсруулаад ингээд явах шаардлага бол би байхгүй. Төрийн албан өөрснийхөө одоо хийх ёстой чиг үүрэг өөрийнхөө хийх ёстой ажлаа хий гэж ингэж хэлэх гээд байна. Монголчууд баялаг үтээдэг. Одоо ингээд хийцсэн юмнууд бол бүгд гадных нь гэсэн. Бидний ирсэн юм юу байгаа юм бэ? Юу ч байхгүй шин. Тэгэл нэг гадны зээл гээд ингээд яг энэ зээлийг бол энэ 12 тэрбум долларын зээлийг одоо юу гэдэг вэ? Амны орон сууцыг барих. Ер нь одоо шийдэл бол тэр шүү дээ. 21-р зуунд одоо модон жорлонд бизнесаад 40 петанта тэргэн дээр бус тавь явдаг бол одоо хоньгоол байгаа хөө. Монголоос өөр газар байд юм уу? Тэгэхээр яг зөв зүйлтэн зарж болдгоо юм уу? Энэ одоо энэ төсөл арга хэмжээ дотн талынх нь одоо зарцуултыг бол тэр Азийн хөгжлийн банк банктай ингээд тохирч хаад болдгоо юм уу? Яг одоо энэс илүү одоо арга хэмжээ энэ агарын бохирлыг бууруулах чиглэлээр өөр арга хэмжээ байдгүй юм уу? Одоо энэ хямд өртөгтэй орон сууцыг одоо 12 сая долллараар одоо бас зарах юм бол дид үтсийн хүргээд өг. Тэр ард иргэдийн одоо амны орон сууцныхаа чанарыг сайжруулах тодорхой жижиг одоо тэр ипотекийн зээл маягаар одоо жижиг хэмжээгээр өгөө тэр орон сууцныхын чанарыг сайжруулах юм бодит зүйлд зарах юм боломж ирнэ байдгүй юм уу? Ийм юмнууд хариулт өгөөч ийм асуултууд. Ажлыг хэсэг 3 дугаар бахар баг. Батан машин асуулт нар үлээ. Нийслэлийн засаг даргын 1-р орлогч Батуйсглан. Батөмөр гүшүүний асуултанд хариулъя. Энэ 13.5 сая долларын зарцуултыг би түрүүн Батсандын гүшүүний асуултанд хариулахдаа хэлсэн. 12-16 он 10.7 сая доллар бол зарцуулаад дууссан байсан. Тэгвэл үлдэгдэл 2.8 сая долларт та түрүүн анзаарсан бах. Үндсэндээ яг бодит хийгдэх ёстой ажлуудад нь хуваарлал зарцуулсан. Тэгээд сая зээлийн хилцээртэй холбогдуулаад тайлан бол Дэлхийн банкны одоо үндсэндээ өдөртөх зөвлөлд бол тайлгансан. За нэмэлт санхүүжилтийг бол олох болцоотой юм а гэд. За үүндээ холбогдуулаад хоёр зүйл дээр анхаарал хандуулах нь зүйтэй бах. Нэгдүгээрт 5.6 сая долларыг бол яг энэ өмнө нь хийгдсэн нийслэл дээр нь улсын төсвөөр хийгдсэн
42,000 гаруй айл өрхийг бол энэ цахилгаан халаах болцоогоор хангасан ажилдаа зарцуулъя гэж байна. Шүний дулаан хуримтлал бол бүхий халаалтын хэрэгсэл. За энэ нь өөрөө нэгдүгээрт хүнсээ болох юм болцоотой, хоёрт нь дулаанаа шийдэх юм болцоотой ийм одоо чиглэл рүү тал хувийн зарцуулъя. Эрчим хүчний яам Улаанбаатар хотын захирагчийн ажлын албатай хамтраад энэ асуудлыг бол бүрэн шийдэх. За үлдэгдэл 5.6 сая долллараар юу их гэхээр нийслэлийн өмчт халаалтын 100 хуудаа буулгая гэж. Төр өөрөө төсөвт мөнгө тавиад агарын бохирдлыг одоо үйлдвэрлэж байгаа учраас төр өөрийнхөө энэ одоо байгууллагуудыг бүрэн одоо байгаль орчин дээлтэй чиглэл рүү явуулъя. За дээр нь энэ мэрэгжлийн хяналтын байгууллагт бол агарын чанарын хяналтын тооног төхөөрөмжүүдийг бол шийдвэрлэхгүй бол одоо томоохон халаалтын 100 суурин газруудыг бол шийдэж болоод байдаг. А яг өнөөдөр агарын бохирдлтой тэмцэж байгаа улсын одоо байцаагч нарт бол яг хяналт тавиад явах юм тоног төхөөрөмж үнэхээр байхгүй байна. Тийм учраас яг энэ зөвлийн хүрээнд бол нийслэлийн мэрэгжлийн хяналтын улсын одоо хэрэгтэй байцаагч нарыгаа бол яг энэ агарын бохирдлтой тэмцэх нь боломжоор нь хангаж явъя. За дээр нь тодорхой одоо байршлуудад хийгдэж байгаа дэд бүтцийн төвүүдээ бас дэмжи. Зөвхөн одоо төвийн одоо дэд бүтцээр хангагдах ийм одоо чиглэл рүү явахар асар өндөр зардалтай. Дээр нь газар нутгийн хувьд одоо шийдвэрлэх юм болцоогүй газруудаа бол явуулъя гэсэн. Тэгээд өмнө нь Дэлхийн банкнд өмнөх зэйлээр хангагдж исэн дулаалгынхаа аяныг өргөлжлүүлж явуулах ийм одоо гол чиглэл рүү явж байгаа маа. Батөмөр гишүүний бас одоо тодорхой юу гэдэг агарын бохирдлын яг гол одоо чиглэлүүд рүү явуулах хямд өртөгтэй орон сууцаар хангах асуудал бол өнгөрсөн сард Азийн хөгжлийн банк уур амьсгалын ногоон сан болон бусад одоо их үйлсүүрээр шийдэгдэх болцоотой байгаа учраас Монгол улсын засгийн газар за агарын бохирдлыг бууруулах үндэсний оролцол Дэлхийн банкны тодорхой энэ зэйлүүдэд бусад одоо ажлуудаа зарцуулъя гэд хуваарлаад явж байгаа. Тийм учраас бол Монгол улсын засгийн газраас батлагдсан агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийн хүрээнд бол энэ асуудал бүрэн хуваарлагдаж явчих. За гишүүд асуулт асууж хариулт авлаа. Бүгд гишүүд байхгүй шүү дээ. Байхгүй байна. Та бүгэлх юм уу? За батдам гишүүг гэлээ. За энэ би саяны миний тэр асуулт миний хэлж байгаа үг бол энэ гадаадын зээл тусламжийн өрөгөөжийг сайжруулъя л гэсэн санаа байгаа шүү дээ батэсгэн дараа. За урд нь бол та нарын оролцоотой та нарын оролцоогүй тэр зарцуулагдсан зүйлүүд байгаа л баг. Энэ 12 сая доллар ингээд аваад үзэхээр 5.6 тэгэл нэг дид үтсэн шаарддагдах тоног төхөөрөмжөөр хангах төвлөрсөн хангамжид нийслэлийн өмчит халаалтын зоохнуудыг буулган төвлөрсөн хангамжид тамрах холбох гэл ингээд цааш аудит хийлгэх шөнийн дулааны хоримтлуур гэл тэгэл яг ингээд харахаар би нэг байгаа өнөхгүй байл гэж бодоод байна. 21-р зуунд яг ийм одоо агарын бохирдлттай ийм хотын шийдлийг ямар байдлаар шийдэг. Шийдэлээ бол ял. Түүнээс биш одоо энд ингээд нэг 100 тавайл одоо нэг сайжруулсан 100 төрш мөш гэл одоо ингээд энэ яваад гарах хэмжээнүүд бол одоо үнэхээр бас нэг байгаа л өнөхгүй байгаа юм шиг. Би бол энийг 21-р зууныхын төвшөнд одоо энэ агарын бохирдлыг яаж бууруулах юм бэ? Яах юм бэ? Одоо тухайлбал энэ одоо дагуул хотуудын тухай асуудал ярьдаг шүү дээ, тийм ээ. Бид одоо дагуул хот гэдэг одоо тэр социализм хийч одоо налах багнуур гэдэг одоо бий болгож хийсэн юм шүү дээ. Тэгээ би ягаа түрүүн одоо ингээд монголчууд юу ч үтээхгүй байх бүгдийг одоо гадныхан хийдэг гэдэг ягаад санаа гэлсэн гэхээр энэ багнуурын тэр их нь орсууд бий болгож өгсөн, байгуулж өгсөн хот шүү дээ. Тэгээ 21-р зуунд бид нар одоо монголчууд өөрийнхөө толгойг ажлуудын дагуул хот бат одоо энэ майдер хотсод гэл санаачсан улсууд нь танилцуулж илээс одоо энэ дагуул хотуудыг бий болгох замаар Улаанбаатар хотын ачааллыг бууруулах, энэ төвжирлийг бууруулах, утааг бууруулах, энэ уур амьсгалын өөрчлөлт, энэ одоо юмнуудыг бууруулах, энийг цогцоор нь шийдэж Монгол улсын одоо төр энийг шийдэх шаардлагатай гэдэг утгаар л одоо тийм зүйл хэлээд байгаа шүү дээ. Тэгээ энэний нэг хэсэг нь бол одоо тэр хямд өртөгтэй орон сууцны асуудал. Иргэдийн хувьд бол одоо ипотекийн зээл бол шинээр барьж байгаа орон сууц, барилгын компаниудыг дэмжиж байгаа. Ягаад одоо энэ амьны орон сууцыг одоо сайжруулж байгаа
асуудад энийг хийж болохгүй. Манай Дархан Уулын аймгийн тэр гэрийн хороолууд руу инженерийн шугамжилж татагтад очсон байна. Иргэд нөгөө орон сууцаа сайжруулахдаа орлого байдаг. Ипотекийн зээлд хамруулж өгөөч гэдэг. Одоо өнөөдөр одоо ипотекийн зээлийг хаана одоо хэрэгжүүлэх юм? Монгол банк бол манай ажил биш гэд ингээд одоо төлөхэд байгаа. За төлөгч байгаа эргэж төлөгдөхөөс нэг 70 тэрбум төгрөг төлөгдөн тэрнээсээ одоо 300 тэрбум төгрөг төлөгдөн тэрнээсээ ингээд нэг тийм эзэнгүй шахуу яваад байгаа. Тийм учраас бол цаашдаа бол Монгол улс энэ гад дотны зээл тусламжийн бодит одоо ийм бага хүүтэй зээлийг ипотек руу хандуулах ийм шаардлага болоод үүссэн. Энэ утгаар нь одоо би та бүгдэд юу гэж янь хэзэр бас ажил хариуцсан асууд Батбат хэсгийн дарганд төр бол нийт нь цогцоор нь одоо Улаанбаатар хотыг энэ гэр хорооллын одоо энэ излэрийн шугамшүүлж байгаа дахин төлөвлөлт сервис центр тэгээд энэ агаарын бохирдлын гооруулга асуудлыг том хэмжээнд нь энийг томоор нь харж одоо далаацтай шийдъя. Тэгэхгүй бол нэг чанар хэмждэг багч хөдлөж аваад тэнд нэг тэзээ үг хийгээл тэгэд нэг тийм нэг хүмүүс ажиллаад тэр нь одоо тэр төсөл гэдгээрээ нэлээд өндөр сал авдаг. Ийм байдлаар одоо өнгөрсөн 30 жил явчихжээ. Тэгэд энэ арга барилаасаа салья бүгдээрээ. Монгол улсынхаа төлөө эднэр ажиллая. Тулгамдсан асуудлуудыг одоо шийдъя. Бид ч одоо хийх ёстой ажлаа хийхгүй явж байгаа жигцэн хойно одоо ингээ хийх гэдээ яваад байгаа нь бол За гүшүүд үг гэж туслаа. Санал хураалт